Таны буян сайхан дэлгүүр болсон. Энэ жил ч одоо манайх идээ сайхан. Бэлэг сайхан. Ер нь сар шинээр бэлэг сайтай байх ч ёстой нүүр бардам сайхан шүү дээ. Гүтгэл байх уу харин. Ийм дэлгүүр Монголд байвал Монгол Хүүе! Сайхан шинэчлээ. За миний сайхан шинэ. Сайхан да. За золъё. Газар дээр ганц төрсөн юм. Тэгэлгүй яах вэ? За мөнгө байхгүй шүү. Яаж юм бэ? За яах вэ? За амар сайн уу? Сайхан шинэчлээ. Сайхан сайхан уу? Яма. Хүний өлссөн газар өлсөхгүй шүү. На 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 на. Тэр хаана өлссөн? Хоош нь газар өлсөж зухан дээ. За. Амтай хэлдэг үе шүү. Яа, сүмдээ айл гэслээ ёо ястай. За мэрэг цай уугаарай. Хүүе энэ том болсон гэж ямар аймар том болоо юм. Өнөөдөр 45 айл гисэх ёстой. 25-аар нь авч явж байгаа. Одоо 27. Сая ята бүтэн ахаар орсон. Та хүн юм сууж шít. Тэрүүгээр таксидлаа шít. Яа ямар тэнэг юм бэ? Ээ чи ерөөх юм бэ? Юу вэ? Бууцаа. Олон айлаар орсон уу? Зөндөө. Өнөөдөр 25 дахь айл. За бууз бол яг болсон шүү танай энэ жилийн. Энэ жил арай ах нь ёстой нэг ёстой жинхэнэ яг яаж хийсэн. Яг биш ээ яг. Юу гэсэн гоё гэсэн үг байхгүй. Би ирж чимгэлзээ үстэй. Бэлэг авъя. Энэ жил ёстой манай бэлэг. Яг би яг. Тийм үү. Яг 2 3 багц 5 багц 10 багц яа. Одоо төрсөн дүү юм да. Гурван багц муухай юм да. Гурван муухай, тав дахь муухай тал юм. Тий. 10 багц үгүй. Дүүрэн бэлэгтэй төрсөн жаргалтай. Яг юм. За бэлэг 10 багц авчихсан юм. 10 багц. 10 л. Хоо танах чи энэ жил арай ёстой гоё бэлэг өгж байгаа юм шиг. Ноднин хогийн хогийн өгөө юм биш бэлэг байсан. Йоо ямар гоё цамц байна, өмд байна, подвал байна. Миний харьяа зүсэлтэй юм чи. Зүгээр ямар хамаатай. Айлуулын бэлэг газар газар дээр өгсөн хамаагүй юм байхгүй. Ёстой ядаргаа бид нар чинь зарим нь хогийн хогийн юм өгöd байгаа байхгүй. За баярлалаа. Ямар баярлалаа. Сайхан шинэчлэгээрэй. Ёстой гоё бэлэг өглөө шүү. Яг тийш залуудаа би ийм л хэлсэн да. Аа. Аа. Тэр тэр нь ч мэдэхгүй. Миний оо тэр олж ахах юм..